Нудад бид вебсайтэд холбоосыг хэрхэн хийх талаар авч үзье. За, холболтыг хийхин тулд бид нэр хоёр янзын холболт юм. Тухайн хуудсантай холбогдох, за эсвэл өөр хуудастай холбогдох гэж. За, эхний хэлжинд тухайн хуудсантай холбогдох холболт хий. За, ингэж холболт хийхин тулд бид нэр вебсайтаа Published sites буюу одоо хэрэглэгч харах гомд шилжүүлнэ. За, ингэж шилжсэний дараа бид хуудсны доод талд байрлах TXTR байгаа copy heading link командыг сунгана. Тэгээ edit төвчин дээрээ дарая. За, ингэсний дараа бид хүчлөөр авъя. Хүчлөөрийн ханарыг бос гэдэг чи. За, түүний копи хийгдсэн линкийг энэ дээр пест хийгээд insert command гэсэн бай. Айн тавчмын хуудсны дээд хэсэгт байрлаж байгаа. Одоо энэ доод хэсэгт холбоо. За, холболтыг хийж үзье. За, энийг publish хийчих, preview хийчих. Албас тавчин дээр дардлаа. За, энэ хуудсны доод хэсэг рүү өсөрчих чинь. Дардлаа. Хуудсны доод хэсэг рүү очиж байна. За, бүтцэд зүүн горимлоо шилжиж ороод, за, одоо өөр хуудастай холболт хий. Энэ холбоос төвчөнд дарахад өөр хуудас руу тавчаа сонгож байгаад edit button командыг сонгоё. За, энэ холбоосыг бид авчээ, устгачээ. За, сайтын одоо бусад холбоос үүдээ дарын. За, жишээлбэл энэ холбоос гэдэгтэй дараа нүүр хуудас руу очдог. Ийм холбоосыг сонглоо. За, ингээд preview хийгээд үсгэд холбоос төвчин дээр дарлаа. За, ингээд нүүр хуудас руу очиж байна. Холбоосыг зөвхөн ийм тавчлуур дээр хийхээс гадна бас бичвэр дунд холбоос хийж болно. За, бид нэр холболт хийж үзье. Текстэнд. За, энэ дээр за мэдээлэл холбох гэдэг сонгочихъя. Аяны жиг том бичвэртэй текст дээр төвчүүлээд энэ линкэнд дарахад за холболтын сонголтууд гараад ирнэ. За, бичвэрийг өөр мэдээлэлтэй холбоо төвчүүллээ. Холбоосон дээр дарлаа. Холбох хуудсаа зааж өглөө. Аппликейшн төвчин дээр дарлаа. За, ингээд бидний хаа паблиш хийгээд үзэхэд холбоос орсон байна. Энэ холбоосон дээр дарангууд холбогдох хуудас руу.